За баярлалаа. За үндсэн хуулийн асуудалд бол хуулийн та хянамгай хандах ёстой гэдэг энэ байр суурь бол ажиллахаа бид нар бас өмнө 2019 оны үндсэн хуулийн нэмэлтийн өөрчлөлтийн асуудлыг хэлсэж байхад ч одоо ярьж ирсэн асуудал. Тэгээ бас үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн асуудлыг ярьж байхад зарим нэг зүйлүүд бол батлагдаж чадаагүй юм асуудлууд бий л дээ. Тэгээ яг өнөөдөр бол энэ тогтолцоотой холбоотой ялангуяа энэ парламентын гишүүдийн тоотой холбоотой юм асуудлууд одоо эргэж байна. Тэгээ цаг хугацааны хувьд одоо нэгдүгээрт ямар байгаа юм бол гэдэг нэг юм асуудал байгаа юм. За хоёрдугаарт би их хурлын гишүүний хувьд их хурлд одоо сууж ажиллахдаа баримталж байсан байр суурь тавьж байсан шаардлага хийж байсан тэмцэл энэ бүх юмтайгаа үйлдүүлээд үзэх юм бол энэ төрийн эрх барих дээд байгууллагт ард иргэдийнх төлөөлөх эрх мандатыг авч төрдөөд хангарга өргөсөн энэ их хурлын гишүүд бол ихээхэн учиртай аливаа ажил асуудалд хувийн эрх ашиг гэдэг имийг хойш нь тавьж тэр ард түмнийхээ төлөө өргөсөн дангарагта үнэн зүтгэх ёстой гэсэн ийм одоо байр суурийг илэрхийлж ингэж ирсэн хөө. Тухайлах юм бол энэ төсөл тендер, тэр ард түмний нэр барьж авсан зээл, бонд, концесс, лиценз. За цаашлах юм бол өөрснийхөө хамаарал бүх этгээдүүдийг төрийн өндөр албан тушаалуудад тавьдаг, өөрснийхөө аж ахуй бизнесийг өргөжүүлдэг ийм одоо хууль бас ёс бас үйл ажиллагаанд оролцож болохгүй гэдэг энэ шаардлага шахалтыг тавьж ирсэн. Гэхдээ энийг ер нь үеийн парламент бол хүлээж авдаг байсан гэж хэлэхэд болно. Тэмийн тухайд бол зарим үед ер нь цөхрөх ийм цаг үе надад бас тохиолдож байсан. Гэтэл монголчууд ярьдаг шүү дээ. Ер нь Монголын заяа их гэж. Тэгээ би бол бодож байгаа энэ Монголын заяа төсч байна гэж. Энэ парламентын бүрэн эрхийн хугацаанд ялангуяа энэ засгийн газрын ерөнхий сайд энэ оюурдны одоо авч хэрэгжүүлж байгаа энэ арга хэмжээний хүрээнд бол яг би дээр хэлсэн энэ асуудлуудаар тэмцэл хийж явуулсан хүний хувьд бол миний одоо нэг одоо юу гэдэг юм. Үнэхээр одоо яг нэг өөрөө нэг энийг одоо үздэг юм байна гэж ингэж одоо талархаж байгаа. Одоо тухайлах юм бол улсын их хурлын гишүүдийн ёс зүйн дүрм, төрийн албаны ёс зүйн тухай хууль, цаашлах юм бол энэ төрийн хэмнэлтийн хууль. За одоо энэ авилгал ашиг сонирхлын зөрчлөө сангид байх энэ нийтийн албанд нийтийн эрх ашгийг хамгаалахтай холбоотой энэ хуйлуудыг бол оруулж ирж байна. Эхнээсээ батлагдсан хэрэгжээ явж байна. Одоо улс төрийн намын тухай хууль яригдах нь, улс төрийн намын санхүүжилтийн хууль ярих нь, ингээд энэ хууль эрх зүйн одоо энэ зохицуулалтын хүрээнд бол сүүлийн 30-аад жил ялангуяа одоо сүүлийн 20-аад жилийн хугацаанд яригдсан энэ ашиг сонирхлын зөрчилтөй холбоотой авилгал хэл ахуйлтай холбоотой хулгай хоттолтой холбоотой ийм асуудлууд ер нь нэлээд одоо цэгц журманда орох нэ. Үүн дээрээ үндэслээд улс орныхоо аюулгүй байдалтай холбоотой за нийгмийн олон талын төлөөллүүдийг одоо тэр төлөөллийн засчмаар энэ парламентэд оруулахтай холбоотой ийм асуудлуудыг одоо бас шийдэх ийм цаг хугацаанд болж байж мэдх юм аа гэсэн ийм одоо байр суурь байгаа юм. Гэхдээ бол иргэд сонгогчдоосоо бид дайлцуулах ийм санал онлын аавн нөгөө нэг юм нь бол хэрвээ одоо энэ парламентын гишүүдийн энэ төлөөллийг хангахын зарчмын
авч үзэж анхаарч одоо өөрчлөлт орох юм бол энэ их хурлын одоо их хурл гэдэг одоо их хурлын 76 гишүүн гэдэг бол тийм одоо нэг эрх мэдэлтэй дарга ангийн ийм төлөөлөл шиг одоо ойлголт энэ төлөөлөл мэт ойлголтыг өөрснөө бий болгодог нэг ийм байдлаасаа одоо өөрчлөгдөх баха хандлага энэ соёлыг нь одоо өөрчлөх ёстой гэж би бол ингэж бодоод байгаа юм. Тухайлбал хам бол хамгийн түрүүнд одоо их хурлын гишүүний энэ бүрэн эрх халдшгүй дархан байдлын тухай асуудлыг бол бүрэн үсэн авах хэрэгтэй. Яг энэ их хурлын чуулган танхимд байж байгаа үедээ тэр халдшгүй эрх хангагдж байдаг. Энэ гадагшаа гарах юм бол зүгээр л одоо ард иргэн иргэний одоо иргэдтэйгээ л ижил хэмжээнд байдаг. Ийм байх юм бол энэ бүрэн эрх хамгаалалтын ард талд нуугдаж, хулгай худал, өмнөх аж ахуй бизнестэй холбоотой элдв юм хааж хаацайлах гэсэн ямар ч одоо оролдлого энд бол орж ирэхгүй шүү дээ. Миний төрөөний хэлдэг энэ олон хуулийн эрх зүйн зохицуулалтын хүрээнд бол энэ дараагийн сонгуулиас эхлээд хүмүүсүүд бол энэ аж ахуй бизнесээ эрхлэх юм уу? Эсвэл одоо энэ улс төрийн улсын хуралд нэр дэвшээд бүх юмаа эрхээ хязгаарлуулаад ингэж сууж явах гэдэг хоёрхан сонголтын дээр л ирнэ. Энийн төсөв зүйтэй бусд улс орны одоо парламентуудад ивэлж ишигтэй байдаг юм байна. Германы одоо Бундестаг байна. Бусд парламентэд бид нэр очиж ажиллаж байсан. Ажилласан энэ өдрийн тэмдэглэл нийтлэл бичээд олон түмэнд хүргэсэн ном тохиол болгоод хүргэсэн. Өнөөдрийг шиг одоо Монголын парламент шиг ихэнх нь бизнесийн төлөөлөл одоо орж ирээд ингээд үүрлцсэн ийм парламент дэлхийд одоо жоохон хэд байдаг юм бол ямар ч байсан Европын одоо парламент төлөвлөсөн ийм улс орнуудад бол байдгүй жишэг юм байна лээ. Ингээд энэ парламентын гишүүдийн хэрвээ тоо нэмэгдэхээр тулах юм бол энэ зардал төсвийн бол одоо байгаа хэмжээнд нь багтаагаад ямар нэгэн төсөв сөрөнг санхүү гаргахгүйгээр ингээд зохицуулах. Энэ байгаа өргөд тасалгаанд нь одоо 2-2 орон суулгаад гэмүү жижигхэн шиг өрөнд нь бол 2 орон, томоохон шиг өрөнд нь бол 4-5 орон суулгаад дундаа одоо ажлын албатай нүлэн одоо болцоотой цомхон болгох чиглэлээр нь шийдэж өгөх нь зүйтэй байхаа. Ийм санал. За, Батардын гишүүн асуулт байхгүй үг хэллээ. За, одоо Цэвдэрчийн тухайн гишүүн